Тэгээд нэг гурван л асуудал байгаа. Нэгдүгээрт энэ хуульчийн эрх зүйн байдлын тухай хуультай хэр уялдуулсан юм болоо? Хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд хуульчид нь өөрсдөө бас нийгмийн хариуцлагын хүрээнд хуульчийн тусалцаа үзүүлэх юм үүрэгтэй байдаг. Тэгэхээр тэдгээр хуульчдыг бас ийшээгээ хамруулан оруулах юм боломж байдгийн болов уу гэдэг нэг асуулт байгаа даа. За, хоёрдугаарт энэ нэрний хувьд бас жоохон эргэлзээтэй байгаа. Хуучин эн чин төлбөрийн чадваргүй яллагдагчид үзүүлэх хуульчийн тусалцааны тухай хууль гэж байсан шүү дээ. Тэгээ одоо зөвхөн хуульчийн тусалцааны тухай хууль гэхээр чинь одоо төлбөртөө ч хуульчийн тусалцаа, төлбөргүй ч хуульчийн тусалцаа аль аль нь ингээд багтж байгаа юм шиг ийм нэрний хувьд шүү зөвхөн харагдаад байна л та. Тэгэхээр энэ одоо хуулийн төслийг хилцүүлэх шатанд хуулийн төслийн нэрээ хуулийнхаа зорилго зохицуулж байгаа асуудалтай илүү нийцүүлж засвал зүгээр биш үү гэсэн ийм асуулт байна. За, дараа нь бас энэ 2016 захиргааны хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хуулийг шинжлэн батлахдаа нэг шин заалт орсон байдаг. Хүрээлэн байгаа орчин, хүүхдийн эрх, нийтийн эрүүл мэнд, нийтийн өмчийг хамгаалах асуудлаар одоо нийтийн ашиг сонирхлыг төлөөлж захиргааны хэргийн шүүхэд төрийн бас байгууллагууд нэхэмжлэл гарах хэрэгтэй болсон байгаа. Тэгэхээр энэ одоо төрийн бас байгууллагууд одоо энэ чиглэлээр нэхэмжлэл гарах юм бол энэ дээр нь бас юм төлбөргүй хууль зүйн тусалцаа нийтийн эрх ашигын төлөө учраас ингээ үзүүлээд явбал их зөв болох юм болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр энийг бол энэ хуулиар бас зохицуулах боломж байгаа юу гэсэн юм гурван асуулт байна. Баярлалаа. Баасан дорч 83 Барс рүүгийн баасан дорч хууль зүйн дотоод хэрэг юм төрийн наримч нарах. За, өндөрм гишүүний асуултанд хариулъя. Баасан дорч гурван асуулт асуулаа. За, хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд нийцж байгаа юу гэж асуулаа. За, энэ хуулийн төслийн 24-р зүйл дээр ер нь энэ 7-р бүлэг дээр ер нь төрийн болон төрийн бус байгууллагуудтай хэрхэн яаж харилцах юм бэ? Хаана ямар үүрэг хүлээх юм бэ гэдгийг наривчин зохицуулж гисэн байгаа. Жишээлбэл Монголын хуульчдын холбоотой 24-р зүйл дээр зохицуулж гисэн байгаа. Чиний мэрэгшүүлэх сургалт болон зохион байгуулах төнгөлөлт дэмжлэг үзүүлэх буюу улсын өмгөөлөгчнөр маань энэ сургалтанд бол үн төлбөргүй хамрагддаг байя. За, мөн улсын өмгөөлөгчийн хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх эрхийг хүчингү болгосон төтгөлзүүлсэн бол шийдвэрг нь гарсан өдрөөс нь хойш ажлын 3 өдрийн дотор танилцуулаач. Гэх зэрэг өмгөөлөгчтийн холбоо, хуульчийн мэрэгжлийн холбоо, хуульчдын холбоотой харилцах харилцааг зохицуулж гисэн байгаа. За, мөн өмгөөлөгчтийн холбооны өмгөөлөгчнөр маань буюу хуульчнөр маань жилд 2-оос доошгүй удаа энэ нийгмийн хариуцлагаа хүрээнд өмгөөллийн үйл ажиллагаа үзүүлье гэдэг одоо төлбөрийн чадваргүй иргэнт хуульчийн тусалцаа үзүүлье гэдэг зохицуултыг өмнө хийж гисэн байгаамаа. За, хуулийн нэгтэй холбоотой асуулаа. За, өмнө нь бол яалт зэрэггүй сая таны хэлсэн төлбөрийн чадваргүй иргэнт хуульчийн тусалцаа үзүүлэх тухай хуулийн нэр байсан. Одоо бол хуульчийн тусалцааны тухай гэж нэрлэж байгаа маань нэгт бол үндсэн хууль заасан хуульчийн тусалцаатай холбоотой үндсэн хуулийн нэр томьёотой нийцүүлж өгч байгаа. За, мөн энэ хуулийн үйлчлэх хүрээ буюу 3-р зүйл дээр төрөөс хуульчийн тусалцааг үн төлбөргүй үзүүлэхтэй холбоотой харилцааг энэ хуулиар зохицуулна гэд энэ дээр хуулийн үйлчлэх хүрээн дээр тодорхой заагаад өгсөн байгаа маа гэшүүнэ. За, 3-р асуудлын өрөөнд бол энэ хуулийн үйлчлэлд хамрагдах субъект маань бол иргэн байгаа. А тийм учраас энэ одоо төлбөрийн чадваргүй иргэн бол энэ хуулийн үйлчлэл хамаарна. Тийм учраас өөрөөр хэлбэл энэ төрийн бус байгууллага буюу энэ хуулийн этгээдүүд маань энэ хуулийн үйлчлэлд хамаарахгүй гэж хэлье. Загшуд